Хөтөлбөрийн дараагийн хэсэгт анхаарлаа хандуулна уу? Төрийн албаны ерөнхий шалгалт нийслэл орон нутагт цахим хэлбрээр зохион байгуулагдаж байна. 7 дахь удаагийн шалгалтанд 5885 иргэн бүртгүүлсний 2788 нь Улаанбаатар хотоос, харин бусад нь орон нутгаас байна. Төрийн албаны ерөнхий шалгалт цахимжилснаар Монгол улсын өнцөг болон бүрээс иргэд шалгалтанд бүртгүүлэх, амьдарч байгаа газараас нь шалгалт өгөх боломжийг бүрдүүлснээр давуу талтай юм. Төрийн албаны ерөнхий шалгалтын бүртгэх, шалгах, дүгнэх зэрэг бүх процесс бүрэн цахимжиж, хүний нөлөөлөлөөс үл хамаарсан үр дүнгууд гарч шалгалтын үйл ажиллагаатай холбоотой иргэдийн гомдол маргаан буурчээ. Төрд мэрэгжсэн чадвартай боловсон хүчин ажилуулах нь энэхүү зорилтыг хэрэгжүүлэх гол хүчин зүйл бөгөөд үүнтэй холбоотойгоор иргэдийг төрийн албанд сонгон шалгаруулж авах шалгалтын агуулах төдийгүй шалгалтыг зохион байгуулах арга хэлбэр улам боловсронгуй болж байна. Төрийн албаны шалгалт улс орон даяар нэгэн цагт цахимаар зохион байгуулагдчих. Тэгэхээр энэ цахимаар зохион байгуулагдсан гол давуу тал бол ямар нэгэн дардлаг сэрдлэг байхгүй. Дээрээс нь иргэдэд хүнд сурталт үүсэхгүй. Яг нэг цаг дор аймаг орнуудыг зэрэг хэлж байгаа гэсэн үг. Тэгэхээр шалгалтын дүн хүртэл одоо ингэ шууд гараад ирдэг. Тэгэхээр энэ бол маргаан байхгүй. Энэ шалгалтыг бол одоо аюулгүй байдлын асуудлыг бол манай яам хангаж ажилтдаг. Жилдээ нэг удаа хүлээлт үүсгэж ерөнхий шалгалтыг авдаг байсан бол төрийн албаны тухай хуулинд нэмэлт өөрчлөлт орсонтой холбоотойгоор удирдал бүхэн буюу жилд 4-өөс доошгүй удаа ерөнхий шалгалтыг өгөх боломж бүрдэж байгаа. Энэ жилийн тухайд тэнцэлтийн хувьд өсөлт өндөр харагдаж байна. Өмнө нь бол босго 8% нийт оролцогчдын 8% тэнцэжсэн тохиолдол бий. 27% тэнцэжсэн тохиолдол бий. 30% тэнцэжсэн тохиолдол бий. Энэ жилийнх одоогоор бол 31% тэнцэлтэйгээр явж байна. Шалгалтын зохион байгуулалтад төрийн албаны зөвлөөс гадна цагдаа тагнуулын байгууллага зэрэг мэрэгжлийн албад шалгалтын үйл явцад хяналттай авах чиглэлээр хэрэгжүүлж, төрийн албаны зөвлөлийн систем серверийн хэвийн найдвартай ажиллагааг үндэсний дата төв хариуцсан ажиллаж байна. Иргэдийн шалгалтад тэнцэх хэсэг нь зөвхөн тухайн хүний мэдлэг чадвар, хичээл зүтгэлээс шууд хамаарах бөгөөд шалгалт өгөх болцол шаардлагыг хангасан хэм боловч гарааны ижил нөхцлөөс тэгш эрхтэйгээр оролцох бүрэн боломжтой юм аа.